Сайн бацгаана уу хүүхдүүдээ. Та бүхэндээ сар шинийн баярын мэнд хүргэе. Өнөөдрийн хичээл хэрэглэгдэх хичээлийн хэрэгслүүдээ бэлтцгээе. Монгол ёс хүмүүжлийн сурах бичиг, Монгол хэлний дэвтэр мөн үзгээ бэлтгээрэй. Багш нь дэлгэцэнд зураг өгсөн байгаа. Зургийг ажиглаад хүүхдүүд маань хаана юу хийж байгааг сайтар ажиглаарай. Дараа нь ярилцъя. Хүүхдүүд цэцэрлэгтээ тоглож, тоолж, зураг зурж, хөгжим тоглож байна. Тэд үүнийг яаж сурсан болоо? Хэн зааж өгсөн бол? Цэцэрлэгийн багш зааж сургасан. Цэцэрлэгийн багш бидэнд үнээс ч олон зүйлийг зааж сургадаг. Тэгвэл бүгдээрээ цэцэрлэгийн багш нартаа зориулаад дараах дугаар бэлэг барья. Дараагийн зурганд анхаарлаа хандуулъя. Хүүхдүүдээ зургийг ажиглахдаа хүүхдүүд хаана юу хийж байгааг сайтар ажиглаарай. Хүүхдүүд хаана байна вэ? Хүүхдүүд сургууль дээрээ байна. Юу хийж байна? Тэд ном уншиж, бичиж, тоо бодож, эх дэлхийгээ судалж, бодисуудыг уруулд оруулж байна. Тэд яаж сурсан болоо? Хэн зааж өгсөн бол? Тэдэнд багш нар нь зааж өгсөн. Бага ангийн болон дунд ангийн багш нар нь зааж сургасан байна. Тэгвэл бүгдээрээ энэ бүх багш нартаа зориулаад дараагийн дугаараа бэлэг барья. Бид багш нараасаа юу суралцдаг юм бэ? Бодох, унших, бичих, дуулах, бүжиглэх, зураг зурах, дасгал хөдөлгөөн хийх гээд маш олон зүйлийг суралцдаг. Монгол ёс хүмүүжил сурахч хийхээ 36 дугаар хуудсыг нээе. Өгцөн зураг тус бүрийг сайтар ажиглаад, ангийнхаа багшийн юу хийдгийг бодоод, сонгож тэмдэглэе. Багш нь ч гэсэн бага ангийн багшаа бодоод, өдөрт юу хийдэг байлаа, надад юу зааж сургалаа гэдгийг эргэцүүлэн бодож, сонглоо. Багш маань надад зааж зөвлөдөг байсан, үсэг бичгийг заасан,
өвдсөн сандарсан үед маань тусалдаг байсан. Даарсан хөрсөн үед үргэлж санаа тавьдаг байв. Самбар арчих, дэвтэр үзэх шалгах ажлыг байнга хийдэг байсан. Бидэнд хичээл заана. Эцэг ихтэй маань уулзаж зөвлөгөө өгнө. Мөн биднийг хүлээлгэж өгнө. Бидний асгаж бохирдуулсан зүйлсийг арчиж цэвэрлэнэ гэд эдгээр бүх зүйлсийг хийдэг байжээ. Нэг өдөрт багш маань ямар их ажлыг хийдэг байж вэ гэж бодоод багш нь баг ангийнхаа багшийг хайрлаж хүндэтгэх сэтгэл төрлөө. Та нарт ямар сэтгэл төрсөн бэ? Гэр бүлийнхэнтэйгээ сэтгэлээ хуваалцаарай. Дэлгэцэн дөгөгдөх дүрсийг ажиглаад хин хин байгааг нэрлэе. Сансрын нисгэгч, автобусны жолооч, худалдагч, тогооч, гал сөнөөгч, багш, шүдний эмч, бүжигчин мэрэгжлийн хүмүүс байна. Энэ хүмүүс эдгээр ажил мэрэгжлийг яаж хийж сурсан бол? Хин зааж өгсөн бол? Мөн л багш гэж үү? Тийм ээ, мөн л багш зааж сургасан. Бүгдээрээ тэгвэл бүх багш нартаа зориулаад дараах дуугаар баярлсан талархсан илэрхийлье. Багшийн бидэнд зааж сургасан олон эрдмийг ярилцлаа. Тэгэхээр хүүхдүүдээ багш гэж хэн бэ? Багш гэдэг бол бидэнд эрдэм ном зааж сургадаг, биднийг сайн хүн болгож сурган хүмүүжүүлдэг ачтай тустай хүнийг хэлдэг. Тэгвэл энэ ачтай тустай хүнийг бид яах ёстой вэ? Үргэлж сэтгэл дотроо ач тусыг нь санаж, хайрлаж, хүндэлж, дээдлж байх ёстой. За, бид өнөөдрийнхөө хичээлээр багшийг дээдлэх тухай ярилцах нэ. За, хамтдаа уншийе. Багшийг дээдлэх. Дээдлэх гэж юу гэсэн үг юм бол? Багшийг дээдлэх гэдэг маань багштайгаа өдөр бүр мэдлэх, багшийнхаа заасныг маш сайн анхаарах, анхааралтай сонсож, анхаарч ойлгох, багшийгаа үргэлж сэтгэл зүрхэндээ хайрлаж, хүндэлж байхыг багшийг дээдлэх ёс гэж хэлдэг. Тэгэхээр бид эрдэм чадалтай сайн хүн болж төлөвшөж хүмүүжхийн тулд багшийгаа дээдлж хүндэлдэг байх нь. Хөгтөөд багш нь та нартаа багшаа дээдлэе гэдэг сайхан шүлгийг уншиж өгье. Анхааралтай сонсоорой. Ээжээс төрөөгүй хүн энэ дэлхийд байхгүй шиг, эрдэмд багшаар ном заалгаагүй хүнийг ирээд хаанаас ч олохгүй. Тогооч, эмч, зохиолч, тамирчин, тариачин, ногоочин, хуульч, хайгуулч, хончин гээд хүн бүхэн эхлээд эрдэмд багшаар ном заалгаж, эргэлзвэл багшаас асууж, буруу зүвийг ойлгож, болох болохгүйг ялгана. Хүн бүхэн багштай болохоор хүндэлж багшаа хайрладаг, аав ээжиг минь ачтай болохоор ачлалт багшаа хүндэлдэг. Энэ шүлэг маань сурах бичгийн 35 дугаар хуудсанд байгаа. Чөлөөт цагаараа ээж аавраа уншуулаад яагаад багшаа дээдлэх болсныг, учир шалтгааныг ярилцаарай. Хүүхдүүдээ дэлгэцэнд анхаарлаа хандуулъя. Өгдсөн өгүүлбэрүүдийг
унши. Багш нь эхлээд уншиж өгье. Та нар дараа нь бие даагаад уншаарай. Хүн бүхэн багштай болохоор багшаа хайрладаг. Аав ээж шиг тустай болохоор багшаа дээдэлдэг. Би дан уншаарай. Одоо бүгдээрээ саяхан ярилцсан мэдсэн зүйлсийнхаа талаар өгүүлбэр зохиож бичээ. Багшин дэлгэцэнд өгүүлбэрийн бүдүүвчийг өгсөн байгаа. Хэдэн хүүхдээ өгүүлбэр байна вэ? 4 хүүхдээ өгүүлбэр байна. Багшигаа хайрлах, хүндлэх, дээдлэх тухай бодоод өгүүлбэр зохиоё. Мөн өгүүлбэр зохиосон байгаа. Хүүхэд бүхэн багшаа хайрлаарэ гэсэн өгүүлбэр зохиолоо. Та бүхэн зохиосон өгүүлбэрээ Монгол хэлнийхаа тэмдэгт дээр хичээнгүй сайхан бичээрэй. Багшин зохиосон өгүүлбэрээ мөн самбарт бичээ. Хүүхэд бүхэн багшаа хайрлаарай. Багшигаа хайрлахгүй байвал яах юм бол? Багшигаа хайрлахгүй бол бид заасан эрдэм номыг нь сурахгүй, зөв хүмүүжлтэй сайн хүн болж чадахгүй байх нь. Тиймээс бид хүүхдүүдээ эрдэм номоо сайн сурч, зөв хүмүүжлтэй, бусдыг хүндэлдэг, сайн хүн болохын тулд багшигаа дээдэлдэг байх нэ. Гэрийн даалгаварт ээж аавт нь баг байхдаа багшаа хэрхэн дээдэлдэг байсныг асууж ярилцаарай.
Хичээлдээ идэвхтэй оролцсон хүүхдүүд та бүхэндээ баярлалаа.